Яач вэ? Машин явдаггүй. Үгүй яагаад байгаа бэ? Яагаад явахгүй байгаа? Мэдэхгүй. Аа. Дээр үед нөгөө нэг уул аваан дээр морь малыг нь чөдөрлөн гэдэг шиг арай манай машиныг чөдөрлчөөд байгаа юм биш үү? Содооч яв. Хөөе, хоёр мал минь. Машин чинь шавар цууцсан байна. Юу вэ? Тийм шүү дээ. За өгшөө. Бугаа түрээрэй. Яхаараа түрдэг. Үгүй чи намайг өтөл арай царай зүс би хаа нуруу туруугаар сайн юм чи миний өгшөн бугаа түрсэн дээр хаа. Ядаргаа. Чи юм болгон дандаа царайлаг нь хийнэ гэж юу байсан юм? За амжилт. Йой, та хоёр бүр ямар аймар сурцтай юм бэ? Бүр анхнаасаа ингэж төлөвлөсөн юм байна те. Бүр нэг мөнгө саагаад сурцсан. Хэн саасан солиор би өөрийгөө саадаг. Балиар юм бэ чи. За андаа түлхээрэй. Би ганцаараа бүтэхгүй мэнэ. Наа хоёрыг буулгаад ир. За зэрэг шүү. За 1 2 3 2. Аа болж шүү хайруудаа одоо дахиад нэг 1 2 3 2. 1 2 3 2. Манайхаан ард чинь. Суугаарай, суугаарай. Андаа суугаарай. Хөөе. Намайг өдөр хоёрыг авъя л даа. Наа гурван шулмаа хаяа. Ой! Шинэ хоёр ингэж хаяа явчихж байгаа юм уу? Яг хоёр луйварчин байна шүү дээ. Чи яах гэж танихгүй хүн амьтанд бөмбө төгрөгөө өгөөд идэв.